Йоо, энэ ах одоо зөнчүүд бөмбөг хулаагаад юм. Би л хэзээ ч юм болохгүй. Бөө тийм үү те 10 жилийн дараа. Яа ах нөө. Ац. Мань илүү хайртай шүү. Би илүү хайртай. Мань илүү хайртай. За. Үс мөнгө өг. Мөнгө мөнгө байхгүй шүү дээ. Би мөнгө байхгүй шүү дээ. Яс, хоёрт инээ гэсэн хайр л үнэ тэ. Тэгвэл өг. Өндөр чи үрсэнгүй. Мэн чиний урдуур уурсан бол манайх нь өндөр дутчихлаа. I'm feeling lonely. Oh, I wish I could a lover that За юу яцхан манайхаан? За өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ гудамжинд явж байгаа ямар ч хамаагүй хүмүүсийг пранк хийцгээе. За ямар нэг пранк хийх вэ? За хүүхэдтэй явж байгаа үе яах юм бэ? За энэ залуу пранк хийцгээе. Өш! Хэн бэ? Хэн бэ? Хэн бэ? Наашаа! Би харааны бэрхшээлтэй хүн. Өш! Дээр би хаашгаа хараад байгаа юм бэ? Дээр нь зүгээр мөнгө л авчих шүү дээ. Яа ялта ямар чанга. Наашгаа хараач! Би хараагүй хүн гэдэг шүү дээ. Чи өө тоглоод байна өө. Би тоглоогүй шүү дээ. Сохор хүн гэдэг шүү дээ. Би харж чадахгүй За уучлаарай уучлаарай. Пранк байлаа. За уучлаарай. Чи ямар тэнэг ямар тоглолт. За та бүхэнд пранк таалагдсан бол лайк болон шеэр. Аа уучлаарай орчих юм чи. За ор ор. Аа за та тийш сууч. Аа ийшээ суух те. Аа, за. За ямар зүг? Аа жоохон ядраа нойр мөр тайлбар гарч байна. Тийм жоохон депресстэй. Нойр мөр. Депресстэй. За энэ чинь мэдрэлийн өнцөг. Мэдрэлийн. Мм. Тэ. Мэдрэл үү? Тэ. Ерөөсөө мэдрэлийн өнцөг байхгүй. За. Гайгүй. Жоохон шүү дээ. Гайгүй зүгээр. За зөвхөн шүү. Ой за. Залуусаа та бүхэн маань хөдөөхөр Хөөе залуу над хоолноос ч байгаа. Бороо надаа. За, ээ сууж байна аа. Юу вэ? Хэн бэ? Би Теслагийн цаг хугацааны машинаар ирсэн чиний хөгшин хувилбар. Аа? Юу хөсрийн юм гэрт ирчээд одоо Яг одоо миний хэлсэн хийхгүй бол чи над шиг болно шүү. Би одоо таныг би гэж яаж мэдэх юм? Чи одоо л занд мэдтэй. За та. Би одоо тэг яах вэ? Тэгэхээр чи яг одооноос Apple, Tesla, Amazon гэсэн гадны хувьцаанд хөрөнгө оруулж хуримтлал үүсгэх юм бол 20 жилийн дараа гэхэд чи саятан болсон байх болно. Би одоо тэгээд Монголоос яаж гадаад хувьцаа худалдаж авах юм? Надад тэглэж тийм хувьцаанд оруулах тийм олон сая төгрөг байхгүй шүү дээ. Зүгээрээ Телакса гээд гадны хөрөнгө оруулалтын апп байгаа. Олон сая төгрөгийн шаардлагагүй 2500 төгрөгөөр ч гэсэн хувьцаа авч болно. А тийм үү? Би одоо тэгвэл хөрөнгө оруулах юм тань шиг юм хөсрийн болохгүй үсттэй. Бүр чамд хэлээд байхад та. За би одоо явахгүй болохгүй. Одоо цаг хугацааны гажуудлаасаа бүр болохоо байлаа. За тэгээд заавал хөрөнгө оруулж өөртөө хуримтлал үүсгээрэй чи. За тэгнэ. Хөсрийн тэнгисээ. Оо. Хэ хөсрийн байхаа больчихсон биз дээ. Золиг чинь бас хөрөнгө оруулалт хийсэн л юм байна. За 40 ихэд дажгүй шүү. Яа, өдрийн өдөр атган. Жимд яваарай гэж хэлэхээ мартсан байж шүү. 世界の夢から目覚めてこの花を拾って。飛び出す。戻らない未来って目指したのは白い白い三角のいつからして暗くほど青い青いあの空。 Найз нь хэрвээ юу гэж хэлэх билээ? Чинээ зөв, миний буруу. Найз нь чинь тэгэхээр дөрвөлжин гэвэл юу гэлээ? Өөрийнхий бишээ дөрвөлжин. Чи жаргалтай баймаар байна уу? Өөрийнхөө зүг байлгамаар байна уу? Би жаргалтай баймаар байна. Happiness is a butterfly. Try to get За юу цаана? Надад 1000 доллар cash байна. А эсвэл iPhone 11 Pro Max байна. Тэгээ би энэ хоёрын аль нэг нь Ганцоод бэлэглэнэ. Харин Ганцоо ямар сонголт хийх харцгаая. Энэ шүү дээ. Чам 1000 доллар. Эсвэл би чамд iPhone 11 бэлэглэнэ. Чи энэ хоёрын аль нэгийг сонгоо за юу. Гэхдээ би чамд сонгоос юм ганц юм хэлье. Чи 1000 доллар Apple-ийн хувцас худалдаж авч болно. Нэрээ яриад байгаа. Нэрээ яриад байгаа чинь юм тайлбарлаад байгаа чинь. Тэгээд шүү дээ сонгохоос өмнө чинь ганц юм хэлье за юу. Чи нүгээр Apple хувцас худалдаж авч болно за юу. 2 3 жилийн дараа магадгүй 2 3 2 3 мянган доллар ч болж магадгүй. Эсвэл утас сонгох юм бол 2 3 жилийн дараа ингээд 16 7 гараад үнэ цэнээ алдчихна. Үнэ цэнээ алдах бүтээгдэхүүн сонгох уу, үнэ цэнээ өсөх бүтээгдэхүүн сонгох уу? Маш тодорхой. Аль нэгийг сонгох? За 1000 доллар сонгох. За. Зүгээр зүгээр. За нэрээ яриад байгаа. Яриад байна гэдэг чинь. Наа. За ёстой баярлалаа даа. Манай практик үзтээ. Үгүй ээ, жинхэнээсээ яриад байгаа чинь. Утсаа авахгүй тий. Утас авахгүй даа. Манай хуураагүй. Хуураагүй. За. За ёстой баярлалаа даа. За iPhone дээр гаргац тийм чи. За тэгэхээр та хэрхэн гадаад компаниудын хувьцааг худалдаж авч болох вэ гэвэл Дэлгэцэн автомат хөрөнгө оруулалтын application утсан дээрээ татаж аваад та бүгдийн харж байгаачлан Apple, Tesla, Amazon гэх мэт маш олон төрлийн компаниудаас сонгоод өөрийнхөө хөрөнгийг оруулах боломжтой. Мөн та мэргэжлийн хүмүүсийн судалгаан дээр суурилсан өөрийнхөө хөрөнгө оруулалтын багцыг бас үүсгэж болно. А мэдээж хэрэг та хувьцаагаа зараад мөнгөө хэзээ ч хамаагүй татаж авах боломжтой. А миний хувьд хамгийн их таалагдсан зүйл нь юу вэ гэвэл хэрэглэхэд маш энгийн, маш хялбар, маш амархан санагдсан. Тийм болохоор энэ application ашиглаж байгаа. The next day. Дандаа энэ хартаа энэ чив биш юу? Чив биш. Аа алий да. We let the waters rise. We drifted to survive. Миний өнөөдөр хичээл дээр хэд авсан? Өнөөдөр би хичээл дээр дунд авсан. Дунд авсан. Миний хүү чи ингээд хичээл дээр дунд аваад байлаа шүү дээ. Энэ ах шиг муухай. Балиар архичин болно шүү. Аа? Би хөө шүтээсийн дөрөв голчтой оюутан. Одоо ойлоо буутай байсан болно шүү дээ. Жишээ нь энэ бичлэгийг тэр хаалган дээр Яаж? Огцом ус толгой орхисон шүү. Насны намар гадаа.